Ухаалаг тоосрогч үнэхээр ухаантай юу? Хай. Манай гэрт жангүй юм шиг ажилласан хүн алга. За өнөөдөр эхлээ манай тоосрогчийг жангүй юм гэж нэрийдлээ. Ухаалаг тоосрогч болол эмгтээчүүд бидний ажил амьдрал маш их тусдсан болдог. Ухаалаг тоосрогчаа юу идэм бэ? Юу хийж чаддсан бэ? Үнэхээр ухаантай юм уу? Бид нар өмнө нь швед тахтаа нэг ухаалаг тоосрогч аваад тэр маань энд ажиллаж исэн боловч эвдэрсэн. Тэгээд засах газар болтхоггүй. Сая сүүлийн удаагийнханд болохоор илүү ухаантай болгомоор байсан. Ухаалаг тоосрогчоо сонгож авахдаа хэрвээ эвдрүүл яах вэ гэдэг хамгийн дөрөвд батсан. Тэгээд хамгийн сүүлийн загвар болох энэ ухаалаг тоосрогч бол маш их ажил хөнгөвчлж байгаа. Тэгээд энэ тоосрогчтой амар сэтгэл ханамжтай байгаа. Тэгээд тийм учраас одоо та нартаа ухаалаг тоосрогчны талаар нэг тодорхой хэмжээний 2 жилийн туршлага байгаа учраас хуваалцмаар санагдаад зөвлөж байгаа юм шүү. Атаа эргээрээ эргээрээ. Атаа. Кёс, хоёр юм. Химбэ. Химбэ гэдэг тань. Хэппи. Бичгүй. Ташаавар. Яа, хүнд. Жоохон бичээч. Яг энэ ташаавар. Тэр код нь болохоор таны одоо шоколад олцох код. А тэгвэл би 6 дэх кодоор одоо шоколад олцож байгаа. Шоколад олцож байгаа. Олцсон байна тийм ээ. 9 сарын 15-нд. Энэ юу юм бэ гэх юм уу? Энэ нь болохоор бид нар 89,000 зүгээс дээш шоколад олсон бүгд ийм сампл бүтээгдэхүүнээр бэлгэлд өгч байгаа. Аа, за баярлалаа. Баярлалаа. Баярлалаа гинэ. Түрэрээ түрэрээ. Ваа, банана. Дараахта нэр өгөөрэй гинэ. Ямар нэр өгөх вэ? Жаргуу. Жангуунгийн нэрлэлт гоо. Жангуунгийн нэрлэлт. Жангуунгийн жангуумаа гэсэн юм. Жангуумаа босоо сараад. Одоо тэнгуү жингээ жангуун гэсэн жангуумын дуу юм. За өнөөдөр эхлээ манай тоосрогч жангуун гэж нэрлэлээ. Аппликейшн руу орсон чи 11 цагт жангуун цэвэрлээ дууссан гэсэн бай. Манай жангуун их ажилсаг гэж жангуунтай боллоо. Гэтэ нэг осолтой юм байна. Хүүхдээ сайн ойлгох бол дээрэс нь очих гээд идэв юм байна. Нараа нэсэн юу? Танд том юм хэрэгтэй нүдийг сайн авдаг гэсэн. Аний хэрэгс гэрс нэг ганц их самар аваад өгөөч. Самар асуужаад сайн үгүй тий. Яаж сарах нь? За энэ хоёрыг чадах нүгэ шалах уу? За би одоо жангуу мэс ирээ. Ваа, ямар мундык юм бэ? Энийг одоо сольё. Ой, надад нь. Оо, надад нь. Йоо, ямар мундык шалтгийчээ? Одоо зөндөөс үс. Аа, энэ яра. Ингээ энэ харагдгийл энэ хараа ийм их ус. Энэ миний ус яг ингэж ундаг байсан байхгүй юм уу таах та. Догн олгоод энэ хижээлийн тас сайн түрхэ тахлаад ус бүр харьцангуй гоё болд юмаа. За энэ ус. Би яагаад энэ үсийг ялгаад байна вэ гэхлээр энэ тоосрогчны маань бас нэг давуу тал нь ус болон амтны ус ноос сорлохтаа маш сайн. Хинх тоосрогч нар усн дээр жоох муу байдаг байхгүй. Тэгэхээр би энэ одоо үсийг хевсэн дээр наажгаад сорхыг харъцгаа. Одоо энийг би хевсэн дээр таа ингэ тогтооод байна. Одоо энийг тоосрогчор сорголуулна. Ухаалаг тоосрогчны нэгэ GoPro тавьж үтсэн. Тэгээд яг юу яг яа цэвэрлэлтийн хаагаар яаж явдгийг харсан юм хөөхөө. Анх эхлээд өрөөнийхөө хүрээг тойрж яваад квадрат метр ихлэ гаргачаад
Тэгээ тэр газрын зургийнхаа дагуу хаалга тосрогч нэг цахаас нь хуулаа шахаа цэвэрлээд эхэлчдэг. Хаана юу гэж яваад харагдаж штт. Энэ ингээд скандцсан одоо өрөөнүүдээ ингээд нөгөө юу гараад ирээд байгаа байхгүй юу? Хаана юугаар ингээд таниад штт. Цэвэрлсэн метр квадратын хэмжээнд жагсах юм байна. Тэгээ хэдийн хугацаанд цэвэрлсэн хугацаа нь юм байна. Энд батарей нь гарч ийн. Өрөөнүүдийн хэмжээ метр квадратыг гаргаад ирдэг. Энэ бол том өрөө, энэ бол ундлахны өрөө, энэ бол галт хооны өрөө гэд хэсгүүдийн хуваарлаад нэрлэлж болдог. Их юм бол зөвхөн яг тэр нэртэй зам дээрээ зараад энчээ цэвэрлэн, тэнчээ цэвэрлэн гэд аппликейшн дээрээ заагаад өгөх юм бол яг тэнчээ очиод тэр метр квадратаа цэвэрлээд идэг. Коридор гинэ. За энэ. Сев. Энэ ундлахны өрөөд яваагүй учраас ундлахны өрөөг энд л гаргаагүй юм байна. Тий, ажлыг бол маш хөнгөвчлөдөг. Үйлчлэлийн систем, технологи нь өөрөө маш ухаалаг. За тоосоо энэ шинэ өгцөө. Энэ дээдх нь болохоор ингээд тоос орох нь. Доор тоос орохноос энэ рүү шууд хог нь орж ирнэ. За ингээд хогоо хайчихна гэсэн. Дүүрэх юм. Дадаан дал дүүрэгээ орч. Цагаад буудсагаад хийчи. Сард нэг л удаа. Одоо энэ тоосных нь уурт нь дүүрэх юм бол солино. Бид нэртэй харьцдаг. Яаж харьцдаг вэ? Чатаар. Тоос оруулахаа хэлчих юм бол тоос орох, тоос ороод хэлчлээ гэдгээ чатаар мэдгэцчихдэг. Хэрвээ би хол ах юм бол хэрвээ би гэртээ ах юм бол хажууд байн voice-аар өөрийгөө мэдээддэг. За би одоо юмаа цэвэрлэх гэж шүү. Би дуусчихлаа. Одоо би дотор хогоо сулж байна. Би өөрийгөө цэнгэлж байна гэдгээ чанга мэддэг авчдаг. Тоосрогч маань wifi-тай холбогдсон байгаа учраас утсандх application өөрийнх нь зориулт application-д холбогдоод тэгээд гар утсан дээрээ ухаалаг тоосрогчийнхаа ажиллах өдөр цагийн сонгочих юм бол 7 өнөгт тизээ тэдэн цагаас ажиллаа гэхэл ингээд дотор нь settings дээр тохируулчих юм бол яг тэр цагт ухаалаг тоосрогч өөрөө хасаад тэгээд цэвэрлэгээгээгээд энэ мэд тохиргоонууд нөөртөө миний ажил амьдралын цагийг маш их хэмнэж өгдөг. Гэтэл хамгийн гол нь шалан дээр хэмнүүдэ маш сайн зайжилж холдуулж өгөх хэрэгтэй. Тогонд тоосрогчоо залгаад тэгээд наашаж хирээл ингээл залгаад бид нар бол тэгээд цэвэрлдэг. Тэр нь л хоороо бид яг их цэвэрлэгээ юм хааяада тэгээд цэвэрлдэг. А босоод үед өдөр тутамдаа хөнгөн цэвэрлэгээндээ байн ухаалаг тоосрогчоор шийдчихлээр тоос их болохгүйгээр дор дор нь ингээд жижигэн цэвэрлээд идэг. Өдөр болгон чигтэй цэвэрлэгээ хийж болдог нь маш том давуу тал. Ус нь бага дунд их гэд усаа төхрүүлж болно. А роптихоо чигтэй цэвэрлэгээнийх нь усны төвшинг нь одоо хідэн тусалт хийх байхын гэдэг нь энэ харж байгаа аппликейшн дээр сонгож болох юм билэ. Соролтын хүчийг бас тохируулж болно. Одоо би энэ дээр маш өндөр соролттойгоор усын их хэмжээгээр гээд тохируулжээ. Одоо go хэлгээ л да. Маш хамгийн их усаар хамгийн хүчтэйгээр сорж байгаа. Оо амар дуурж шít. Тийм үү. За ясныг дараа зөксөлөө. Шатгач. Оо тийм байна. За тэгвэл одоо би усыг багасгаад хүчийг багасгач. Альтруунихаас арай зөөлхөн хүчин сонсогдож байгаа. Хаан юу суруулахаас шалтгаалаад эмчээс тохиргооч болно. Өөр дөрөө угаасаа хевс шал хоёроо ялгаж мэдрэх мэдрэмж нь аваад чирс хевсэн дээр явахлаараа дуу нилийн чангарна. Ракетны шалан дээр амар зөөл яваад чим дуу багт явт юм бэл. Ийм ухаантай. За тий ухаалаг тоосрогч авахтаа ингээд миний энэ өгөх зөвлөгөөнүүдийг бас бодолцоод үзээрэй. Өөрингөө аппликейшн дээр юу? Манай Монголын зоонд яг альбайсэр орж ирсэн үү? Яг манай Монголын зоон дээр ашиглагддаг үү гэдгийг шалгах хэрэгтэй. Хэдэн паскалын хүчтэн чадалтай бай. Паскал нь өндөр байх тусмаа сайн соруулна, бага байх тусмаа муу. Булан тохойг соруулж чадах уу? Манай хуучин тоосрогч булан гих муу цэвэрлдэг гэсэн. Одоо энэ зүйлийг болохоор энэ доотлихын нэг шүрддэг юм арай урт учраас булан гих сайн цэвэрлдэг. Булангаа үлдгээл яваад л амар хэцүү. Хогийн савны хэмжээ. Хогийн савных хэмжээ амар жижигэн бол маш хурдан дүүрдэг. Байхгүй орнод ажиллаж чадахгүй, хогийн дүрчлээгээ зөксчдэг. Брендийг харах хэрэгтэй. Ухаалаг тоосрогчийн хамгийн анхдагч одоо ойлбар хамгийн сайн хөгжүүлж байгаа компани бас сонгох хэрэгтэй. Ухаалаг тоосрогчиндөө баталгаа өгөх юм уу? Тэр нь хамгийн бас чухал юм билэ. Ухаалаг тоосрогчийнхаа мэдрэгчийг нь бас судлах хэрэгтэй. Тэрний үеийг хэлэр өөр дээрээ лазер ч юм уу ухаалаг нь мэдрэх үе нэрийн тойрны хаан болон булан хевс шал хоёрыг ялгадаг гэх мэтчлэн одоо энэ мэдрэхүүнүүд энэ бас авах цаазраас асууж судлах хэрэгтэй. Манай одоо энэ сүлийн тоосрогч болохоро хевсийг мэдэрдэг, ялгадаг. Тэгэхээр энэ давуу тал болдог. Хаан болон булан тохиолдлын эдрийг өөртөө ингэ нэ мэдрэмжээр явж байгаа шууд очиа мөргөөд ахгүй одоо юмнаас унаа тахгүй. Ой, энэ чинь дээ онцгой яг үү. Чиний шатматнаас олохгүй мэн. Тэгэхээр аппликейшн нь өөрөө маш ухаалаг ингээд системтэй учраас
тоосор өгч яг тэрний дав гүцтгээд явдаг. Ийм учраас л ухаантай гэж ялгардаг юм байна. Тэгээд сүүлийн 2 жил хэрэглэхдээ ухаалаг тоосорчийн одоо туршлага маань ийм байна. Хэрвээ ухаалаг тоосорч шахаар сонирхож байгаа бол Smart Store-ын тоосорчнор бүгдөөрэй албаясаар орж ирсэн учраас эргүүлээд баталгаатай. Оо ийм болов дандаа ухаалаг тоосорч шнэ. Ich habe mich nicht mehr so gut gemacht. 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 Banana Mollos нь захиалаа тавчвал зүгээр юм билээ. Banana Mollos захиалаа учраас Banana Mollos ийм савлгаатай бэлэг өгсөн. Тэгэхээр Banana баахан sample үүтэй ингээд зөндөө бол ингээд тоос крем, бүхний sample би зааж өгье. За яаж авах вэ гин? Гэр ахын захиалгаан бараа гэдэг Banana Mollos хэсэг рүү н ороорой. Тоос өрч чүн ороогод ингээд энэ дотор ухаалаг тоос өрч байгаа. Би танарт хамгийн сайн, хамгийн сүүлд гарсан, хамгийн мундаг, ухаалаг, хүчтэй тоос өрч чүн болохоро. Энэ Man hat sich das Richtige nach Kuhin hingeht. Gedottelt noch so hurgelt und Guga Archer. Jäger hat auch in Hochhimmel. Smart Star Banana Mothoila, Wichte, Bera, die Urstechte Motleja Tratschkissen, Urul, Pustetas, Tostimbot Himsang Star, Banana Mothos, hier.